Өнөөдөр би та бүхэнд шинэ дүр төрхтэй болсон хуучны андаа танилцуулж байна. Nissan Y62. Машин гэдэг чинь хүний баг 2 дахь гэр болчихж байгаа шүү дээ. Ялангуяа төвжээд мэдчихээ. Одоо баг миний 1 дахь гэр болоо. Эхнэр хөөхдөө цаава тийчээр хчээр гэлтий. Нэг морины хүчийг 450 морины хүчтэй өрсөлдүүлэхээр шийдсэн юм аа. Техник үү? Эсвэл цэвэр цусны адуу юу гэдгийг хэн ч хэлж мэдэхгүй. Оо, дизастер. Гэхдээ бэж болчих. Бэж болчих шүү дээ. Хамшаа.